Hi vlog. Тэгээ би одоо гэрээсээ гарах гэж байна. Өчигдөр тэгээ хадматтайгаа танилцаад, тэгээд манай гэрийнхэн бас хоорондоо танилцаад, орой баахан буу халаад, нилээ орой тэгээ унтцгаасан. Тэгээ би шөнө яагаад ч юм гинт амар нөгөө нэг би ингээд айгу тохгоораа, тэгээд толгой бүр амар өвдөөд, бөхчмдөө тэгснэ, бүр ингээд яг энэ мөр өгдөн штэ. Энэ дэр ингээд нөгөө нэг яг амар хүн тийм тавьсан юм шиг нэг тийм одоо хөөрөө гэх юм уу. Тэгээ байж хагаад, за, одоо ч өнөөдөр чинь 7 сарын 10 штэ. Тэнгүү маргааш нь өдөр наадам гээд газрууд одоо айгүйх наадмын амралт нь болцсон байгаа х. Тэгээ нэг жирэмсний байранд уул нь орчмоор байгаа гэсэн хгүй. Тэгээд за, наадам өнгөрөөд болоо, явахын өмнө орё гэд тэр хойшлуулсан байсан чи өчигдөр шөнө бүр ингээд амар гой бариулмаар санагдаад, тэг ингээд нойр жоохон бага байгаад болохоор газ бариулчмаар санагдаад зогх. Тэгээ газрууд хайж хайж байгаа, тэгээд юу гэсэн мэлээ, ямар мами блэ? Нэг тийм йогтой, тийм массажтай, курс бариатай, тийм төрсний дараах бас бариа мараа гэдэг тийм газар Facebook, Instagram хоёроос олоод, тэгээд зарим ээж нарын сэтгэл бас аягүй дайжгүй байхаар нь шүн нэг цаг болж хахад чатцсан байхгүй юу? Сайн манай танахаа байршил хаана гэдэг вэ гэсэн чинь нэг удалгүй 10 минутын дараа надад хариу өчтөө. Тэг шүн цаг аваад, тэгээд өнөөдрийн цаг нь болохоор 2:30-аас цаг байна гэд. Тэгээд заашгүй ашгүй өглөө яг унтж байгаа, дамарч байгаа, тэгээд яаж ууж гарахад болох юм байна. Тэгээд манахаас жоохон зайтай нарны хороолт юм билэ. Тэгээ би одоо цаг 12 өнгөрч байгаа байхгүй. Тэгээ одоо гарах гэж байна. Ямар ч тач нэг автобусаар 2 2 дамжиж очих юм шиг байна. Тэгээ одоо гэсэн нүрээ нэг нарны зүтрхэд альт кушн төрхчээд тэгээ гарыг гэж бодож байна. Амар халуун, ингээл миний бүх ус ингээ бурцаагаал. Йоо, тэгээ бас ингээ бариулчвал хамаа манаас гайгүй болчихоолоо гэж бодож байна. Тэгээ нэг ээж бас надад хөөрхөн хулууны цай зөвлөсөн. Тэгээ бас эндээс нөгөө уул нь миний хулууны цай уусан юм аа. Тэгээд дахиад нэг хулууны цай нэмж авъя гэж бодож, ингээ ерөөсөө нөгөө номон номон орд юм лөө. Зүгээр энэ гэрийн хавийн мартууд орол олсонгүй. Тэгээд өнөөдөр миний outfit. Оо. Би энэ цагаан юбка Солонгосоос авчирсан байхгүй юу? Мэргэд мэргэд авч өгсөн. Мэргэдийн сонголт. Тэгээ энэ марк ингээд энэ хөхүүл ээжийн марк байгаа байхгүй, ингээ ингэр нөгөө товчлогдчихдаг. Тэгээ энэ маркийг болохоор Peace Mall-оос дээр ээждэг явж байгаад авсан. Тэгээд энэ цамцыг бас Peace Mall-оос авсан. Ямар дэж байгаас. Тэгээ энэ марк болохоор айгүй хөөрхөн, 20 мянган вон гэжсэн. Тэгээд төрснөө дараа бас өмсчгөр байхгүй, материал нэг дэж үгүй даун. Тэгээ энэ цамц болохоор юм малгайтай. Тэгээ энийг болохоор бас Peace Mall-оос хэдээр авлаа. Тэр их чиглээд энэ цамц хэдээ гэсэн чи 70 мянга гэсэн аахгүй. Тэгээ би өмсч үзээд дажгүй харагдаад харна. Авъя, авъя хичээгээ. Тэгээ карт өгсөн чи 75-ыг уншуулчих чинь лээ. Тэгэхээр яах вэ, яах вэ гэж тэгэл авсан. Ял юм хөрхөн. Тэгээ энэ дээр ингэ цүнхээ өрөө, тэгээд үсээ задгаа тавих бол ямар ч боломж алга, амар халуун. Тэрний өмнө зүгээр бооцсон дээр энэ том биеэн дээр энэ урт үсийг 51 чинь нэг яг нөгөө хин шиг харагдаад. Өө, баяр маг нэг юм ихтэй дүр шиг. За, тэгээ гараа гоё массаж хийлгэж идрээ. Аа, тэгээ тэр барай нэг удаагийн оролтод 70 мянга гэжсэн. Тэгээ бас айгуу дайжгүй, боломжгүй үнэтэй. Ер нь бол жирэмсний барай нэг 70-аас 100-ийн хооронд бол байдаг юм байна. Йоо, ямар амар хөлөрч байна. Амар. Бар кремдэд хэрэг вэ нү энэ хөлсөн дээр, ёо. Зүгээр нарны зүтгэх гард юм уу? За за, гарцгаая. Боогоо авчвал бараг цэвэрхэн магаад байгаад ч гэх байна те. За за за, гаралдээ. Би ирэхээс өмнө мэрэгдтэй амжиж энэ готлыг авсан байхгүй юу? Тэгээд жоохон томдоолоод, өөр яг өөр өмсдөг арсмаас нэг арсмаар томдоолоод, тэгээд тэр үедээ өмсөж яхад томдоол исэн. Тэгсэн чинь одоо бүр яг таарч байгаа заяа. Томдоолж авсан болсон бэл. Энд бүр амар зүгчрэлтэй. Сая бүр нэг газар бараг 40 50 минут таг зогсоод. Тэг сүүлдээ би бүр тэсгээ байгаа буулаа шүү дээ. Амар ам зангаад. Би гэрээсээ 12 өнгөрөөл гарсан. Тэгэхээр 2:30 цагт амжиж очихгүй нөхөр ч одоо миний буруу юу? Яа, энэ нэр хэцүү юм ба. За, энэ наалам гарч байгаа юм шиг. Яа, за, би бол ийшээ алхасаар л байна. Яа, би бүр авсан цагаас амар хоцорчлоо. 30 минут хоцорлоо гэж бичсэн, бараг 40 минут хоцорчлоо. Ингээ харахаар ямар гоё харагдчих. Тэгээд ийшээ ингээ харангуут бараа орох гэдэг шиг шүү дээ. Маргааш бараад гэсэн. За, манчкан алхасаар л. Яа, миний хөлөө бол бүр аймшигтай өвдөж байна. Уйлаа. Нарны орол гэдэг чи одоо миний тэр бодож байгаа тэр хэсэг мөн биз дээ. Йоо, бүр амар ядчих. Нөө массажинд орох гэж гэсэн биш, бүр. Алглаа, нөгөө хүмүүсийн байхan хүлээлгэл санаа зовоод. Тэгээ би энэ хавьс нөгөө UberCab дуудаж игээд тэр алхажаасан даа 3 4 удаа дуудах гэж оролцсон чи бүр такси олддоггүй. UberCab ч олдохгүй, таксич баригдахгүй. Ялхаас үл юм. Болчих жоохгүй. Оо, чи чи. Голоо. Голоо л тий. Тэгээ за. Бараг ирж явах шиг л шүү дээ. Тэм Google Map манайхад бол хааж газардахгүй юм дөө гэснээс. За, нарны ороолын 10 дугаар байр гэсэн. 6 дугаар байрных нь харалтаа явж байна. Яа, хөл хөл хөл. Хөөрхий хөл минь их ядарсан бол тэр маш ихээр намайг өвтгөж байна. Доороо сайхан бариалгээд гоё болохоор хаа гэдэгт итгэж байна ч гэж. За, ямар ч бариандаа барилчлаа. Тэгээ нэг асуудал болсон. За, асуудал яах тий. Нөө би чинь нэлээд хоцорсон шүү дээ. Тэгээд 2 час цагтай байсан. Би чинь 3 10 мараа болж явах тэрчиж байгаа байхгүй. Тэгээ дөрөөс хүнтэй байсан болохоор нөгөө зэрэг барьдгүй юм байна. Тэгээд дараагийнх нь хүн ингээд цагтаа ирсэн болохоор хүлээлгэж болохгүй. Тэгэхээр яг л дөрөвгээл дуусгах юм дээ гэл. Тэгээд уулнаал барай нэг 80 минут явагддаг. Тэгээ би бол сая нэг 40 50 минут бариулаад тэгэл гарч ирлээ. Тэгээ одоо яах вэ, өөрөө хоцорсон. Тэгээ барай нь бол айгуу гоё элөө. Айгуу гоё. Би ч нөгөө ингээд чанга бариулж иж барьсан мэт мэдрэмж авдаг байхгүй. Тэгээ айгуу гоё чанга барьдаг юм байна. Толгой молгой бас хөөрхөн бариад өчтдөг юм байна. За, одоо нэг уух юм аа, тэгээ автобусан сууя та. Уух юм авч автобусан суухгүй бол бүр замдаа бол хатаж өгөх юм байна. Тэгээ нэг тиймэрхүү бүр хамаг крем мэрэм арилчихсан. Тэгээ нөгөө нэг гол нь ингээ миний бие ингээ тосолт барьж байгаа штэ. Тэгээ нөгөө толсон гараараа миний толгойг барьчихсан чинь миний үс ингээ тослогдчихлоо гэшнээс. За за, тэр яах вэ? Ямаа ороод хулааны цай байна уу гэд. Ирсэн чи хулааны цай байдгүй. Тэгээ замдаа хүзэмний шүүс авчлаа амартай ч. Нэг зай нэгтэй явсан. Йой, за, явж явж гэртээ ирлээ. Би ер нь өдөрт ер нь нэг л ажил төлөвлөх юм байна. Хоёр ажил төлөвлөл миний чансаа орохгүй юм байна. Уул нь миний өнөөдөр төлөвлөсөн ажил болохоор бариандаа орчоо тэгээд нэг жирэмсний хувцсны дэлгүүр орё гэж бодсон байхгүй, Cinema Store энэ нар ингээ хөлс бүрсэн. Тэгээд тэгсэн чи арай юу тэгэх гол нь би хамаг энерги нөгөө нэг өдөр айгүй алхахтаа зарцуулсан л да. Тэр тэгэхэд чи ми бараг 50 минут гэртээ алхасан байхгүй. Тэгээд дээрэс нь бариандаа орчингууд угаасаа бие маань бас ингээ гоё амраа шууд гэртээ хармаар санагдаад, тэгээ за яг гүрийгээд нэг дэлгүүр орчт юм уу гэж бодсон чи бүр үнэхээр чансаа өртгөө. Тэгэл за за гэл гэс автобусан суугаад яжаа дамжиж мамжиж явдаг болохоор эртгэн хайрыг. Тэгээ би чинь 12 өнгөрч хахад гэрээсээ гараад, тэгээ одоо ингээ 6 өнгөрч хахад ирж байгаа байхгүй. Дэлгүүр орсон бол бүр амар орой өрхөж. Тэгэл за за, наадмын дараа л болъё доо гэж бодлоо. Тухтай яваад өчигдөр болохоор би орой бодохдоо аюу ихэн бодсон заа. Өглөө эрт гараад тэнгүүтээ Тэди орё морё, тэнгүүтээ мөнгөн завын орё морё. Тэг ер нь жоохон төөр хийсэн юмсээ ганцаараа амар бодцоос аахгүй. Тэгсэн чинь шүн амар өлегтэй унтч чадаагүй бослоо. Өглөөдөө жоохон амраад тэгээд усанд орж морж байгаа. Тэгээд ааж ууж гарсан. Тэгээ нэг юм мэрлээ ирлээ. За, өсөө авахгүй л нэг л тостаацсан санагдаад байна. Сая би доор лифт хүлээжсэн чинь нэг залуу Нэг тоот асуудаг байхгүй юу, 300 хэд хэдэн давхартай юм бол гэх тэнгуут нь манайхтай айгүй ойролцоо. Би яг нөгөө гэрийнхэн нөгөө тоотыг мартчихаж, нэг уус айгүй нэг тийм өөр өөр тооны цуглуулгыг авдаг байхгүй. Тэгээ нэг тоот чэйжлээд шаардлага гарч байгаа болохоор ерөөс тоот яг. Тэгээ нэг манайхтай жоохон төстэй юм шиг санагдаад өөрийнхөө гэрийн давхрыг хэллээ. Тэр давхар ахаа гэдгсэн чинь юу яагаад надтай нэг лифтэнд суугаад, тэгээ 10 давхар дээр юу ч гэсэн дарж үзээ. Тэгээ чи лифтээ барьж гараа, биш байвал хоёлаа хамт дээшээ гаръя гэдгсэн аахгүй. Тэгээд 10 давхар дээр босон чинь 10 давхарт байхгүй нэгэ. Тэгээд дээшээ 12 над руу гараад, гарч явах замдаа "Танах биш үү?" гэлэн гинтгдэг байхгүй. Тэгэхгүй би харин тоотоо мэддэггүй. Гэтэ яасан бол гэдгсэн чи харин манай машины мөрөгчжээ гэд. Тэгээд тий, харан өнгөтэй тийм машин таны машин биш үстэй гэхгүй, нөө биш биш, тэгвэл манайх биш гэд. Тэгээд нэг тийм юм бол сая дөнгөж сая. Яа, за за, тэгээ өнөөдөр жоохон гадуур халахсан чинь ядарчлаа. Тэгээ дээрсэн сайхан бариулсан чи одоо ингээд ус мусанд орчод сайхан амрын идөө. Маргааш чинь наадам. Тэгээ өнөөдөр ингээд цэнгэлдэх тэр хавар ингээд айгүйх тийм дээлтэй хүмүүс явах наадам ингээд өнөөдөр эхэлчихдээ юм уу? Барилдаа марилдаа нь эхэлчихдээ юм болов уу? Айгүйх дээлтэй хүмүүс явж ин. Тэгээ тэр хавар амар төвчрээтэй. Би энэ. За, тэгээ хулууны цай олж ууж олж ирж чадсангүй, номын дагаа болов гэсэн чинь номын далга. Тэр нэг Солонгос барамаараа юм эсвэл одоо нөгөө эмийн сан ч юм уу, тиймэрхүү газруудаар нэг хайж үзэхээс тэгээд байхгүй болж ах тэ. Тэгэл Солонгост ч зөндөл хулууны цай байна. Энд байхдаа зүгээр ууж болох хормог мормог, тиймэрхүү тараг цагаатай гэл идчихье дөө. Яг байвал авчия гэж бодсон. Тэгсэн байхгүй бин. За, тэгээ саяны барайны хувьд гэвэл дайжгүй, ер нь бол нэг 70% таалагдсан. Тэг яг уу чадвал явахаас өмнө өөр нэг барай нэг бариулчвал гэж бодож байна. Тэгээд амжихгүй болж авах тий. За за. Би бас жоохон сэвтэж эхэлж байгаа шиг байна. Яг өөр газар сурчлаа байгаа юм бэ. Бидний хамтрагч сая Энэ аюу хөөрхөн юм. Хүүшээ, найзаа, танай гэр чи ямар гоё өнгө